түрүү нөгөө энэ зээлийн хүүгийн асуудал нилийн яригдаа явжсэн, тэгээ толгоон цуудсан байсан, энэ нилийн удаан суулаа тэгээ хүлээж байгаа. Тэгээ энэ иргэд бол яг энэ асуудлыг бас нилийн олон хүмүүс сонирхоод байгаа юм аа. Бид нэр сонгуулийн үеэр намынхаас мөхтлөрийг ярьж байхдаа энэ зээлийн хүүгийг хэрсэл та хүмүүс ч их сонирхсон. Одоо тэгээ нэг хүвээс хэтрүүлэхгүй сарын гээд ярьсан, тэгээ маш их хүлээж авчсэн ийм зүйл. За улсын хурал маань ч гэсэн энэ дээр анхаарал хандуулаад ийм стратеги бас гаргая гэт ингээд явсан. Яг хөө энд энийг тойроод бас зарим одоо хүмүүс янз янз зарим яриад байгаа. Энийг одоо нэг тийм стратегид ийм тунхлын чанартай юм заалт гаргаад тэгээ зээлийн хүү буурахгүй шүү дээ. Тэр зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоо. Өндөр хатгаламжинд нь өндөр татвар ноогдуулах ёстой гэдээ ингээд яриад байгаа. Тэр өндөр хатгаламжинд тэр өндөр татвар тогтоох асуудлаар одоо манай тогтоолын төслийг санаачлагчд маань ажлын хэсэг маань ажиллаад одоо энэ талаар ямар чиглэл бодлого амталж байгаа вэ? Одоо энэ хүмүүс ч хүлээж байна шүү. За тэгээд дээр нь зээлийн хүүгийн стратеги гэхээр маш олон хүн өөрийнх нь ипотекийн зээлийн хүүл гэж шууд ингээд ойлгоод хүлээгээд энэ маань одоо нэг жоохон буурах байгаа. Ойрын үед хизээ бол одоо энэ чинь цалин цав орлого муутсан гэдэг нөгөө төлж чадахгүй байгаад байдаг. За энэ тогтоол стратеги л дээ. Гэхдээ стратеги зорилтгээд зооцсон ч гэсэн яг одоо энэ одоо эрэх чил одоо бидэндээ энэ ипотекийн зээл дэргэдлийн буурах болов гэдээ хүлээж явах шээд. За мэдээж энд бол яг оо дөрүн зорилтыг бол ингээд тавьсан л байна л да. Тэгээ ард нь хавсралтаар баахан хийх арга хэмжээ хэрэгцүү орчныг тодорхойлсон асуудлууд тусгсан байна. За нөгөө нэг асуудал бол энэ засгийн газрын хэрэглэх газрын өгсөн асуудал дээр нэг чухал заалт байгаа юм аа. Төсвийн сахлах батыг хангах макро бодлого үйлдэг сайжруулах чиглэлэрх заалтыг нэмэх гэдэг ялангуяа төсвийн сахлах батыг хангах тухай гэж заасан байна. Тэгэхээр энэ заалтыг нь төсвийн сахлах батыг хангах асуудлыг нь бас тусгаж болоог юм уу? Ер нь бол түрүү манай гишүүд бас зарим нь яриад байна л да. Төсвийн зарлаг бол ер нь буурахгүй мэн лээ дээ эднэр гэд ингэж байгаа. Одоо төсвийн сахлах батыг хангах төсвийн зарлагыг бууруулахгүйгээр төсвийн алдагдлыг бууруулахгүйгээр макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангана гэж одоо байх уу? Ер нь бид нэр зардлаа бууруулж чадахгүй юм байлээ гэдэг чинь одоо тэгээд бидний бодлого мөн үү? Үнэхээр чадахгүй гэд үзэж байгаа бол тэгэхээр энэ зээл маань тэгээд бодиттой буурч чадах уу? Тэгээ одоо энийг тойроод асуудлууд үүсэх учраас манай энд орж байгаа ажлын хэсгийн улс суужсан тогтоолын төсөл маань батлагдаа явахуд гарч байгаа үүсэн гарч байгаа асуудлууд дээр хариултуудыг бас өгөх шаардлагатай тайлбаруудыг. Тэгээ хүмүүсийн хүлээж байгаа юм бол за ядаж эрэхчил ямар байх юм бэ гэдэг л асуудал. За мэдээж 23 оны эцэст бол сарын 1 хүү гэж энэ бас тэгжил явах хэрэгтэй байх. А гэхдээ яг одоо ойрын энэ хугацааны үр өгөөжүүд яаж гарах вэ гэдэг ийм хүлээлт байна. Энэ дээр одоо тайлбар өгөхгүй. Хэл зэгсгтэр нэг хувь санаачлагчаас асууна. Одоо бол байнгын хорон санал төлөлт болоод учраас анхны хэлцүүд дээр асуулт тавих учраас байнгын хорон дарга Жамбулын Ганбатар асуулт нэрлэнэ. За баярлалаа. Манай Монгол банкны ерөнхийлөгч бас нэмээд хариулчих боломжтой байна. Хариулаарай. За 21 онд угаасаа 4% болгоно гэж. 21-с 24 онд зорилт нь. Тэгээ жил бүл жил бүр 1% болно. За 16.3% байгаа гэж үзэж байгаа Сугатар гүшүүнэ. Тэгэхээр 21 онд 1, 22 онд 1, 23, 24 гээд 24 онд гэхэд 4% байна. Бууна гэдгийг бол хэлий. За тэр өндөр хадгаламжтайгаас өндөр татвар авна гэдэг нь зөв. Угаасаа энэ зорилт энэ стратегт суусан байгаа. Хадгаламжийг бууруулж иж зээлийн хүү бууна. За энэ бол одоо яг энэ чиглэлээр явна. За тэр 3 дахь асуулт төсвийн зардлыг бууруулах талаар миний хэлсэн үг л дээ та сая би төрөний асуудал дээр хэлсэн л те. Ер нь зардал буух боломжгүй байхаа гэж.
Ер нь гэхдээ та өөрөө бас мэднэ. Зардал бол одоо нэгэнд гаргацсан зардлыг бууруулна гэдэг нийгэмд ямар уур амьсгал гаргадаг вүлээ. Та өөрөө маш сайн мэднэ. Тийм учраас зардал бууруулах талаар бол за Монгол банкныхан хариултаа. Тэгээд зардал бууруулах талаар бол би өөрөө эдийн засгийн байнгын хоорон даргын үед бол идэвхтэй шахаж ажиллана. Асбатар гүшүүнэ. Зардал буух ёстой. Төсвийг анхны хилцүүлгээс нь эхлүүлээл одоо урсгал зардлаа бууруулахыг шахасан. Урсгал зардал бол хэд данхар байгаа. Урсгал зардлыг бууруулах ёстой. Төсвийн байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо энэ талар бол хамтран ажиллаж, ялангуяа урсгал зардал талд нь бол анхаарах ёстой. Тэн талд бол одоо юу юу байдгийг та бүхэн мэднэ. Гадаа дотоод зардал, машин унаа, тэг бичиг цаас, сандал ширээ гэдэг олон зардлууд байгаа. Олон дэд дарга нар байна. За тэгэл олон албан тушаалтнууд байна. Төрийн албыг цомхон болгох гэдэг одоо засгийн газраас бас зарлсан. Хэрэгжлэхийн сайд энийг бол нэлээх олон удаа ярьсан. Тийм ч учраас одоо урсгал зардлыг бууруулах талаар шахаж ажиллана гэдгээ хэлье. За Монгол банкны ерөнхийлөгч нэмэгч зүйлийг үл нэмэрэ. 22 дугаар микрофон. Монгол банкны ерөнхийлөгч доктор. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэг Гамбатар даргын хариултан дээр нэмээд тавчих хэлэхэд бол тэр хадгаламжийн хүүний орлоготой хэсгээр нь татвар гэж залт нэмж энэ төлөвлөгөөнд дотор оруулсан байгаа. Тэр нь бол валютын хадгаламжийн хүүнээс олсон орлого дээр нь татвар тавихаар ягаад бол валютын одоо хүүний орлого дээр нэмээд ханшны зөрүүнээс бас орлого олдог гэдэг утгаар нь ийм зүйл тавьчихсан байгаа. За ипотекийн зээлийн 8% хөтөлбөр бол одоо ингээд үргэлжлээ явж байгаа. За Монгол банкын дээр бол одоо судалгаа хийж байгаа энийг 8% бас доош нь бууруулахар судалгааны юмнууд нь явж байгаа учраас бол удахгүй энэ хөтөлбөр маань батлагдаад ирэх юм бол тодорхой саналуудыг бас гаргаад ирэх ойрын хугацаанд. За сүүлийн 16-аас 20 онд бол энэ зээлийн хүү маань бол 20-аас 16 болтол ингээд 4.1 хувиар бол буурсан 4 жил. А энэ буурах бас үндсэн гол нөхцөл нь бол энэ 16-аас 20 онд бол макро эдийн засаг бол маш тогтвортой байсан гэж харж байгаа. Тэрэн дотор бол таны хөндөж байгаа тэр төсвийн сахилга бат уу төсвийн тогтвортой байдал бол маш сайн нөлөө үзүүлж байгаа учраас одоо хэрвээ энэ ирэх жилүүдэд төсвийн сахилга бат төсвийн тогтвортой байдал сайн хадгалагдаж чадах юм бол зээлийн хүү буурахад бол бас сайн дэмжлэг болно гэж үзэж байгаа. За одоо ирэх юм гэж мөнхөгийн оюун чимэг солисон.